За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Худалдаа үйлчилгээний Happy Bank-аар болсон ажилтан Золоо байна. За, юуны түрүүнд Happy Bank-аар шалгаруулсан банкныхаа хамт олонд баярлалаа гэж хэлье. Миний хувьд сагсан бөмбөр хичээлдэг. За, мөн хоёр дахь сонирхол болох лог пассаар хичээлж байна. За, сагсан бөмбөр баг дунд ангиас хичээлж эхэлсэн. Одоо ингээд 10 хэдэн жил хичээлээ явж байна. За, мөн банкныхаа холбоотой банкныхаа шигшээ багийн ахлагчаар ажиллаа явж байна. За, сагсан бөмбөр гэдэг спорт бол өөрөө баг хамт олонны эв нэгдлийг илэрхийлсэн спорт байдаг. За, ажлынхаа хажуугаар ажлаа хажаад оройн цагаар бэлтгэлдээ явах, стрессээ тайлах гэх мэтчилэн хүнд бол маш олон давуу талыг бол авчирдаг байгаа. За, мөн миний нэг сонирхол бол логик пазл гэдэг оюун ухааны спорт байгаа. За, логик пазл гэдэг нь юу вэ гэхээр тааварт бодлого буюу за хүний логик сэтгэлгээг ашиглан за бодлогын шийдлийг олдог тийм төрөл байгаа. За, энэхүү логик пазл нь болохоор 1993 оноос хойш дэлхийд зохион байгуулагдсан байдаг. Монгол улсын хувьд бол 2022 оноос хойш дэлхийн аваргад дөрөв дэх жилдээ оролцоо явж байна. За, миний хувьд болохоор Монгол улсын шигшээ багийн гишүүнээр дөрөв дэх удаагаа шалгарсан. За, мөн удахгүй болох 2025 оны дэлхийн аваргад Унгар улсад оролцохоор бэлтгэл сургуулилтаа гараад явж байна. За, банкныхаа хамт олонны дэмжлэгээр 2025 оны 9 сарын 20-нд за Унгар улсын Будапешт хотод болох дэлхийн аваргын 32 дахь дэлхийн аваргын тэмцээнд оролцохоор явах гэж байна. За, намайг дэмжсэн хамт олондоо маш их баярлалаа. Та бүхэндээ банкны ажилтнуудын баярын мэнд хүргэе.